За юу яцхан бүгдээрээ улаангийн амьтад тавтай морил супраландынхаа эпизод 4 4 шүү. А ойлгоогүй хүмүүс байх юм бол би энэний өмнө ямар нэгэн эпизод иш зүгээр бонус бичлэг оруулсан байгаа. Тэгээд энэ тоглоом маань та нарт маш таалагдчихагийг би ойлгож байна. Тийм болохоор би бичлэгээ маш ойр ойрхон оруулахыг хичээж байгаа шүү. За тэгээд биддэрт хийх ажил маш их байгаа. Шууд эхэлцгээе. За нөгөө та нарын яриад байсан надад нөгөө маш олон голд өгсөн энэ честтэй башинд би ирсэн байна. Тэгээд энд байрал байсан гэсэн. Гэвч энэ байрал нь ямар нэгэн тийм авч мавч хэргэлдэг мэргэлдэг тийм төрлийн байрал биш байна. Яах ч болдгүй зүгээр л ингээл байж идэг байрал юм байна. За тэгээ энэний дээр нэг юм ногоон канот байна. Энийг хэдүүлээ дарлуу яалаа би сайн санахгүй байна. Энд нэг ийм ногоон канот байлээ. Тэнгүүт энэ хоёр ингээд нэг санаа. А юу вэ? Юу цаг яваад байгаа? Цаг яваад байгаа юм шиг чимээ дуугараад байгаа энэ. 20 гэсэн тоотой байсан. Айгуул 20 секунд ингэж байдаг юу юм болов? Одоо дууссан байна. А. Аа, за байж гараа. А? О но. А, эднэрт ток өгдөг зориулттай гэдэг юм уу? Тийшээ яаж гарах вэ? Тэгээ энэ дээр үсрэх юм байна. За за энэний учрыг хэлүүлээ. Сүвэлт л олох юм шиг байна. Тэр хавяас гарч ирээд юм шиг байна л да. Тэр цаатлынхаа хаалгаар гарч ирээд эднэрийн учрыг олж ин минийгээр үсрэх юм шиг байна. Би тэгж ойлголоо. За өнөөдөр бидэнтэй хамт Lay's chips маань муу адил байгаа. Өнөөдөр бидэнд цөцгийтэй, сонгонтой хөвлөр маань байна. Цөцгий сонгон хоёр хамттай гэсэн Lay's дэ бүгдээрээ баярлаа гэж хэлцгээе. Эднэрийг ивент итгэж байгаа, спонсорлж байгаа. Янзэ. Янзэ. За одоо бол бидний зорилго цинхэр кристалаас очиж буу авах байгаа. Яг одоо энэ шигэ. Яг цинхэр кристал юу вэ? Оо яг тна. Чи дээрлэхэд байгаа. Йо. Яг цинхэр кристал руу заасан самбраа хэдүүлээ дагаад явнаа гэсэн үг. Юрдтай амархан. За ингээ баруун гар тишээ эргээ гэж хэдүүлээ ийшээ шалт дими явсан байгаа байхгүй. Юу нь бол зорилгынхаа төлөө биш. Би яагаад ингэж яваад байгаа юм бэ? Зүгээр энэ дээрээс үсрэхэд л болох байсан шүү дээ. Тэр кристал тэнд байна. Окей. Оо, эднэрийг би заасан байх гэж хараа гойртчлоо. Энд дэлгүүртээр байсан юмудаа бол авцсан. Тэгсэн чинь худалдагч нь алга болцсон. Эндээс ямар чадвар авсан бэ гэхээр shield breaker гэж юм авсан. Тэр нь болохоор нөгөө бамбаатай дайснуудынхаа бамбагийн амархан эвдэлдэг чадвар юм байлээ. Энэ том хаалгыг онгойлгохын дэ. Хей, за. За окей. А супер апарт зориулсан бо энэ дотор байгаа гинэ. Ийшээ ороод аваа гэж байна. Үтэн ээ. Үтэн. Окей. Та ийшээ бодвол оо тэр дээр хараа баахан зоосон шүү дээ. Үсэрдэг юм байгаа л юм байна да. За энийг ашиглаа сурцсан хэдүүлээ. Oh no. Ти бодоод ээ. Oh nice. Ийм амархан онгоох байсан юм аа. Энэ яадаг хаалга юм? Үш. Оо, ийм том газар байсан юм уу? Оо! Jersey-нууд. What? Оо, чимо? Чи эндээ ингээд байх болно. Улаануудад ямар ч ус эргэггүй гинэ. Оо, энэ хараа. Өдрийг сайхан өнгөрүүлэр чи намайг хөөй. Хөө. Энэ. Оо, come on. Ямар ч зөвүүн гар вэ? Хөш. Тэр явцсан уу гинэ? Унтчихсэн юм ааши, ившээж мшээж гарч ирж мэрэд. Наа, хорчлоо. За чам зориулсан юм шинэ буу байна гинэ. За. Аа, projectile mod. Аа, тэр буланд
булан гон гинэ. What? Ингиж бодчаад. Оо. What? Оо, ингэж болно. Хаши би чиглэлээ өөрчлөөд байгаа юм уу сумныхаа? Ингэж тараадаг юм уу? Аа, окей. За, бэж дэ энд юу вэ? Оо, бүгдийн нэгэн зэрэг үү? Оо, би бүр амар буутаа олчлаа тэхүү. Миний бууны шин хөлбөр. Oh my god. Аа, шүү. Тим хөөрөтэй. Заастуу та одр бүгдийн Та нар зоосоор яад ийг юм. Би л та нарын өмнөөс зовж штий чи чи. Та нарыг устай болгох гээд. Чест. Бачта. Эн цаг хаглахгүй байна. За, бу гертгаал юу аа? Танд яагаад юм асуулаа арчо? Энэ муу зэв амттай иш явсан те? Иш агаар авсан те? Үе. Энэ минь тэгээ онгоод юм уу? Наа би орсноороо гарах юм аа. Энэ байшин гэчэн дээвэр дээр бас баах юу байгаа гэсэн те? Йоо зүгээр алдчихин тэхүү. Миний энэ бүх ямар амар юм бэ? За, цинкэр кристал руугаа явъя бүгдээрээ. Мөн араа утга алдлаа. Ээ! Оо! Энэ бүх авахаас өөр сонголт байхгүй л юм байна л да. Маа. Энийг бодоод нэмэргүй бахта тий. Бахгүй. Аа, нүгэр. Эй. Шорткат. О но. За жоохон дээгүүр. Аа, зөвхөн яг буу гар л болох юм байна. Тийш бол нь явж үзмээр байхын. Гэхдээ зорилгынхаа хоноос явахгүй л хэдүүл арай л удлаа хэрэггүй амирх димит хийнэд энэ тий. Бач та. Ядаж ийшээ ороод үзчихэ тэхүү. Ядаж ийшээ ороод үзчихэ. А? А? Аа! Окей, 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 окей. Ноо би ягаад 50 50 50 хамгийн гол нь 50 Oh my god. Оо. Оо. Уугара. Байн авч болох юм биш үү? What? За туршил та. Туршээ, туршээ, туршээ. Туршээ. Оо, оо, за, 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 болоо, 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 болоо. Болоо. Одоо тэгвэл хідүүлээ саньихыг дээгүүр нь үсэрч явахдаа зүгээр буутчих болох юм биш тийм үү? Өөртөө заавал нэг тэнхтээд яадах шаардлага байхгүй. Аа, no! Би бүр энэ хүртэл цөлүүлчихэж байгаа юм аа. Гэтэ эндээсээ би буцах юм шүү. Nice. Оо, come on. Ийм л ахгүй. Иний чил яриадсан бахгүй юу та? Ийм л амархан байсан бахгүй юу? Гай оф хай. А? А? Аа. Үндэ ингэж тавиад
А энд юм аа. Агаад. Гэхдээ энэ шарчин. Ээ би юм их амар хурдан ойлгод юм л да. Уучлаарай ойлголоо. Би уучлаарай. Би та нарт тайлбарлаж өгөхөөсөө өмнө би өөрөө хийчлээ. Би хамгийн энэ айкуг. За за тоглосон юм аа. Тэгээ сая та хараад ойлгосон биз дээ. Тэр шар бомбыг аваад тийш нэгээд онгоох байсан энэ хаалга. За цаашаа явцгаая. Аа. Ой. Шари шоу. Шари шоу. Оо. Найс. Эндээсээ ингээл заосоо түүгээл аа. Жаргалтай юм бэ? Жаргалтай юм бэ? Чамд энэ пастыг эвлүүлэх бүх зүйл байна аа. Урагшаа гинэ. Окей. Аа за. Аа за. Мхм. Окей. Аа за. Адр. Окей. Юурсоо амархан. Юурдаа амархан заяа. Сая би ягаан кьюбэ хийсэн шттэ. Одоо оронд нь би энэ шар бөмбөлгөө өн гагаал болоо. Аамч судлахгүй. Ээ. Тэнгүүд нэг хаа нэгтэй нэг юм онголоо. Хаа нэгтэй. Хаа нэгтэй нэг юм онгоочлоо. Ямар ч жоохон аим өгд юм бэ? Миний аим ихссэн чинь бүр юм хум нөлөөлөхө болчих юм хум идээд дуугаад. За энийг ингээд ямар ч зэн тавьчи. Ийшээ. Оо. За цус нөхөл таваар. Аа. Энэ аваар нууц байгаа л ах та. За за нүдэн дийлрэхдэхгүй нууцыг нууцсан тоцохгүй ажиг шиг. Юу гэсэн чинь үгүй. Уу ямар амар дэмэж вэ? Come on, dude. А. За, энийг авчлаа. Тэгэд би яг яах юм? Where is key? Энэ хаалганы дэлгүүр хаанага? А? А? Энд нэг юм байна. Энд шаарлах юм байна. Энд бодвол chest mist л байгаа л байлгүй дээ. А? Юу гэнэ? Энэ шаарч болохгүй байх. Аха. А? Ой. Юу юм та? Энд тэг пед. Ханарч. Амархан болч тээ хөөрхий зайлвал. Яа, тэгтээс хүчтэй болсныхаа хэрээр бас удааширч шүү. Би яагаад ингэж бүтэн тойроод байгаа юм бэ? Энэ юу юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Аа. Аа. Дахиад нэг юм тавих газар байгаад байдаг. Энэ нь яа гэдгийг энэ хаалгаан юм бол тийм үү? Энэ юу юм бэ? Оо, энэ хараа. А, юрдэл энэ дээр гаргаж өгч зориулт юм. Байж та. Тэгвэл штэ.
Миний бууны сум энийгээр ингээй явчих байгаа юм бол. Иш орсон сум тийш явчлаа. Тэхэр өштэ. Энэ тагийг яаж холдуулах уу? Тэгээ тийшээ яаж буудах уу? Oh my god, юу болоод байгаа юм бэ? За би дахиад нэг шар сум авчираад энэ дээр тавиад үзье. Тэгэхээр юу өөрчлөгдөх нөө харцгаая. Би дээгүүр нь давууллаад бодчих юм болоо. Энэ дахиад сум гаргаж өгснө үү? Өмнөх сумаа эвдлсэн үү? Өмнөх сумаа байхгүй болгоцсон юм. Fun fact. Come on. Баярлалаа дүүд. 90 тоглогчдын 90% нь те маш энгийн аргаар өөрсдийнхөө чадвараар энэ хаалгыг блоклтгоо мартчихдаг гинэ. Би яг тэгсэн бэ. Би тэр 90%-ийн нэг болчих. Саяныхыг мартаар явуустгалаа. А за тэгээд хэдүүлээ сая ердөө зүгээр хаалгаа ингээ гацааж агаад явчаад ирлээ. Гэтэл энэ бидэнд яг ямар хэрэгцээ шаардлагатай болчихо. Саяныхыг мартаар явуустгалаа. Оо. Окей. Ваа ёй. Тийштэй нэр энэ ч нэрээ. За төлхүүрээ олцсон заяа. Төлхүүрээ олоод дотроос нь бас энэ миний буудаад нэг юм хийгээд те. Тэгээ энд нэг юм болон болон байгаад бишээ. Нөгөө талд нь тийг болон болон байгаад байгаа. Тэр болон болонд би өөрөө орж багтахгүй. Аа зүгээр блок тавих мэвх, кубэ тавих мэвх, тиймэрхүү юм хийх юм шиг байгаад байгаа да. Аа биш авч орж болохгүй болчлоо. Пүү юу вэ энэ ч дөө. Би ийшээ шар сумаа авч орохын тулд сайнний тэрэг ашиглах юм ба штэ. Жингүүдэд идэгэл болчих хэрэгтэй юм байгаа штэ. Ер нь бол өнкрөө далга болчих үдээ. Шар мар хаалт малт руу орчих үдээ. Ийм амар өнкөртөг те. Энэ юу вэ? Энэ хаалгыг хааж болох уу? Бөмбөг маань ойгоод очиод онцох үдээ. Устарч асуудалгүй л байтал та. За энэ ингээд буудангууд. No! За энэ болонд нэг юм асаачсан чинь асаачлаа гэсэн чинь юу вэ? Асаагүй шүү дээ. Аа би өөрөө энэ чэнийг зогсчих юм байна. Тэгэд ойлгох юм байна. Окей. Үгүй яаж цохиул байх вүлээ? Энэ чэ би зогсчих юм заяа. Тэгэд ингээ буудангууд тийш айж орохгүй байх. Оо орчихийн хөөе. За энэ үл ингээ тогтмол ажилтдаг болчлоо. Одоо яах вэ? Одоо яах вэ? Тэнд нэг хідэн зоос байна, энэ хідэн зоосыг аваадрахыг хэлсэн. За одоо тэр дээр нэг хөшүүр өгнөд байна. Ийшээ буудддаг сум. Аа нөгөө буудах буу маа. Блоо юу юм блоо? Энэ одоо яд юм блоо? Тэр ямар их юм блоо? Аа? Сабода. Энэ боксо тавиад үзье. What? Дахиад нэг түлхүүр байна. Дахиад нэг түлхүүрээ би юунд хийх юм?
Наан пад байлаа. Энэ пад ажилтгүй болчихж байгаа юм. Окей. За, онгосон. Энд байгаа ямиг ажилуул. Дуу яал. Oh my god. Өчи бууга төрөлтэй. Сүн зал. За байж гараа. Би энэ чинь тэгэхээр яах ёстой юм бол ч вэ? Ийшээ нэг орох гээд үзт юм аа. Орчих чинь штэ. Оо! Юу тохиолдов вэ чамд? What? Юу ажиллалч вэ? Нэг юм ажиллалчлаа. Энийг би яач? Энэ дээр бас нэг юм байгаад байна. What that? Ямар сонио юм бэ? Зааж тэр лүү нэг явах гэж оролдоод үзт юм аа. А. Чистук. Скас. Аа, ингэ боч юм аа. Тэ буцаад. Аа, ямар зү юм байна. Үш, энэ хөөе. Оо, энэ ирэх юм биш үү? Guys, come on. Оо, no. Ингээл болоо штэ. Хоми. Санийхыг мартаарай. За, май. Явлаа, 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 явлаа. Ийм амарх. Оо, таандар одоо. Андуураад гараа. Ош. Оор газраас бодоод нүгүү юу? Заас мас газар унгаач нүгүү юу? Тийм биш ч мас юмнад. Оо, энэ доор бас. Яа, би ч зөв жаргалтай байна. Нэг сонь том газар ганцхан честийн жоохон банк юм шиг мэдрэгдээд ах чинь спорт дэмж нэг гихнэр үү. Үш энэ төмөрний цаана. Энэ хаалт. Нэг бол бодоод авчих шít. Гэсэн чинь оо сум ордгүй юм бэ. За за. Энэ дээр юм байна. Энэ хаалга онгод юм байна. Энэ хур цор байж магадгүй шүү. Та байж үе. Заавал гад яраад явах втэ. Энийг хөдөлгөхөд үзье. Э? Хаан юу онголгоод байна? Тэрнээс гадна би энэ дэш яаж гарах вэ? Нөгөө талаар нь дамжиж гарах юм бах та энэ. Энэ. Амжилттай юм болоод шүү. Таны явсан сум маань. За би сум буудсан сум маань ингэж ороод ингэж ороод ингэ явчихж байгаа учраас би энийгээ буцаагаад ийм болгох хэрэгтэй юм байна. Мөн биз дээ. Гэвч би яаж дэше гарах болчих вэ? Яг ингэж харч зогсож байгаад. Тийм байж штт. Зөвлөгч чам.
би хаалга маалга дуурч байгаа юм шиг. Энэ саунд эффект дээр жоохон буруу ажилтсан тоглоомгүй юу? Энэ онгоц наагдсан уу? А за онгоц уу? Маа. Тэнтэгтэй гоё юмнууд байна. Next level. Ачих шиг. Юр орчва. Тэнд нэг хүн зогсож байна. Яа. Тэр юу вэ? Зөвлөгч. Чи мөн үү? Иймэрхүүл гар байсан да. Зөвөн гар байсан ч. За за энэ панцлыг явуулах бүх юм чамд байна гинэ. Зоос. За картнууд сайн чи харагдах шиг болсон. Би зөв харсан бол. За тэгээ будагч машин байсан. Энийг улаанаар будаад тэгэл орох юм шивдэ. Олон будагч машиныхаа өнгийг би ингээд үү. Эй, nice. Баярлаа. Эй. Энэ бидний өсө хүлээсэн мөч мөн үү? Uno. What is that? Boom. Hä? Соронцлогдоод явж чаддаг болчихж байгаа мó. What? Оо за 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 за. Оо гайхалтай ой. Яа таам бэ? Oh my god. Wow. Oh my god. Оо, за, секрет тосооны хаан дээр очих нэ. За, за, за. Юу ямар гоё юм толчоо. Oh my god. Мен таац төмрөө үжигш. Оо, за, гайхалтай. Метал обжектууд дээр ингэдэг болчлоо шттэ. Найзуудаа яах юм бэ? Юу бодож байна? Аа? Юу бодож байна? Бараг л нисснээс ялгаа юу авах вэ? Тийм биз дээ чи одоо. Ямар гоё юм толцоо. Oh my god. Oh my god. За за guys, тэгээ өнөөдрийнхээ эпизодыг энэ үргээ дуусгах. Хэдүүлээ нэлээ хөөрхөн хөөрхөн гоё гоё чадруудыг нэмчлээ. Бүр амар гайхалтай гоё сонирхолтой болж эхэлж байна. Та нар ч гэсэн таалагдж байгаа х хэрэг таалагдж байгаагаа лайкаар илэрхийлээрэй. Тэгээ subscribe хийж амжаагүй хүмүүс байх юм бол яг одоо subscribe хийгээрэй. За тэгээ өнөөдөр мэдээж бидэнтэй хамт гайхалтай хамттай Lace Chips маань хамт байла. За тэгээ дараа чимчлэгээр уулзтлаа. Түр баяртай.